За, оройн мэнд хүргэе бүгдээрэнд нь. За, бид нар нь одоо энэ төсвийг хэмнэлттэй төсөв оруулж ирэх гэж байна. За, тэгээд энэ асуудал дээр, за, эрүүл мэндийн салбараа ярья даа. Одоо нийгмийн салбар энэ дээр бас хүнд. Тэр дотроо ялангуяа энэ өнөөдөр эмнэлэг дээр үүсээд байгаа нөхцөл байдал, тэгээ энэ санхүүгийн нөхцөл байдлаас хамаараад шийдэхийн тулд одоо тусламж үйлчилгээг 20-оос 25 хувиар яах аргагүй нэмэхээс өөр аргагүй байна гэж сайд хэлсэн. За, энэ дээр ингээд шууд эмнэлгүүдийн санхүүгийн нөхцөлийг хараад хувиас гаргах төлбөртэй тусламж үйлчилгээг 20-оос 25% гаргана нэмнэ гэдэг дээр ингээд маш болгоомжтой хандах хэд хэдэн бас үндэслэл байгаа. Энийг одоо ярих хэрэгтэй. Жишээлбэл, одоо нэг хувиараа шууд төлбөр хийгээд ингэснээрээ тусламж үйлчилгээний хүртээмж, ялангуяа энэ тэгш бус байдлыг улам нэмэгдүүлдэг. Ингэснээр иргэд аж ахуйн амьдралын одоо хүний чанарт нөлөөлж, орлого багатай иргэд нөө ядуурлал руу гулсан ордог энэ үндсэн гол шалтгаан болж байгаа гэдгийг дэлхийн нийтээрээ хүлээн зөвшөөрсөн байгаа. За, ингээд хувийн төлбөрөөс болоод өвчтөн өөрөө аль болохоор одоо эмнэлэгт үзүүлэхгүй байх, цаг алдах, хойшлуулах, хэрэгтэй лабораторийн шинжилгээгээ хийлгэхгүй байх, тэгснээрээ хүндрээд бүр өндөр өртөгтэй эмчилгээнд шилжих, халдварт өвчний тохиолдолд бол бүр бусдад тарааж халдвар халдварлуулах, ингэснээрээ хувь хүн, олон нийт нийгмийн эрүүл мэндийн том асуудал болдог. Энийг бүр эрүүл мэндэд одоо fork on care гэж бүр нэрлэдэг тийм нэршилтэй. За, одоо манай судлаачдын өөрсдийн хийсэн Жавхланбаяр, Баярсайхан энэ тэр судлаачид 9 жилийн өмнө 2016 онд тэр International Journal for Equity in Health гэдэг энэ дээр хэвлүүлсэн ажил нь байгаа. Энэ үнэлгээгээр эрүүл мэндийн одоо энэ хувийн төлбөрөөс болоод жил болгон 20 мянга гаруй иргэд ядуурч байгааг тооцож гаргасан байдаг. Тэгэхээр энэ одоо тооцоолол одоо бол энэ нөхцөл дээрдэгүүд дордож л байгаа нөхцөл харагдаж байгаа учраас энэ дээр бид нар болгоомжлох зайлшгүй шаардлагатай гэдгийн одоо энэ хоёр дахь үндэслэл нь энэ юм. Ер нь энэ эрүүл мэндийн санхүүжилт дээр хувийн төлбөр 25 хувиас дээш байгаа дэлхийн бусад улс орнуудыг харахад энэ одоо ингээд ядуурлыг бууруулах, эрүүл мэндийг бүх нийтийн хамралтанд хүргэх гэсэн энэ хувийн төлбөрөө бууруулж чадахгүйгээр байгаа Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон бусад эрүүл мэндийн байгууллагууд энд нь маш сөргөөр нөлөөлөлттэй. Одоо зөвхөн хувь хүмүүс ч юм уу эмзэг бүлгийнхэнд биш, нийгэм эдийн засаг тухайн улсдаа маш одоо сөрөг гэдэг асуудлуудыг одоо маш тодорхой тусгасан байдаг. Жишээлбэл, манай улсын хувьд энэ эрүүл мэндийн одоо энэ ядуурлын түвшин нь 40 орчим хувь байгаа. Одоо юу гэдэг нийт зардлын гэсэн нэг тийм тооцоо байна л даа. За, эхний байдлаар энэ асуултанд авчаад тэгээд дараагийнхыгаа ярья. Эрүүл мэндийн сайд Чинбүрэн хариулъя. За, Ганбаа гишүүний асуултанд хариулъя. Ер нь бол анхан шатны тусламж үйлчилгээ бүгдэд хүртээмжтэй байх Universal Health Coverage гэдэг энэ бодлогоос ухрахгүй. За, ингэхийн тулд бид анхан шатны тусламж үйлчилгээн дээр өнөөдрийн байдлаар санхүүжилтийн тогтолцоо бол бүр эвдэрчээгүй байгаа. Энэ дээр бид бол ямар нэгэн одоо хамтын төлбөрийн асуудал ярихгүй. За, дараагийн асуудал бол төлбөртэй тусламж үйлчилгээ нэг 300 төрлийн юм байгаа. Энэ бол бүгд орохгүй. Зүгээр харин төлбөрийн тогтолцоо одоо үйлчилж байгаа шүү дээ. Энэ тогтолцоог инфляцтай уялдуулж 20-оос 25% хүргэвэл дээрэс нь нэмэх нь таны бас хэлж байгаа болгоомжилж байгаа хамтын төлбөрийн асуудал. Хамтын төлбөрийн асуудлыг 15%-аас ч ийтэрч болохгүй. Тэрнтэй санал нэг байгаа. За, жишээлбэл зарим үйлчилгээ өндөр өртөгтэй үйлчилгээ байна. Тухайлах юм бол одоо өндөр өртөгтэй хагалгаанууд, эрхтэн солих хагалгаа. Тэрэн дээр хувилах юм бол энэ мөнгө чинь бүр талийгаад өгнө. Жишээлбэл одоо 110 сая төгрөгийн өртөгтэй хагалгааг 20% гэх юм бол чи юу вэ, бүр 25 сая төгрөг иргэн төлөх болно шүү дээ. Тийм учраас бүх юм пропорцтой, аль болохоор иргэнд санхүүгийн дарамт үзүүлэхгүй байх энэ том бодлогоос ухрахгүй. Ер нь бидний гол зорж байгаа зүйл бол Монгол хүн өвчин тусаад мөнгөтэйгөөс үл хамааран эмнэлгийн тусламжийг ядуурлын түвшинд хүрэхгүйгээр авдаг байх энэ том зорилго энэ засгийн газрын том зорилго хэвээр байгаа. Тийм учраас бас тантай санал нэг байгаа. Энийг буулгана, энийг одоо энэ босгыг эвдэнэ гэсэн зорилго байхгүй байгаа. Тэр ч утгаараа бас энэ хөнгөлөлттэй эмийн ч бодлого төсөв ерөөсөө хасагдаагүй. 170 тэрбум, төрөөс даах 40 тэрбум төгрөг, эмийн хөнгөлөлтийн 130 тэрбум бүгд одоо үйлчилж байгаа. Тийм учраас бид энэ судалгаа нотолгоотой зүйл дээр тулгуурлаж ер нь бол ийм. хамтын төлбөрийг бага хэмжээгээр оруулах асуудлыг бид судална гэж би хэлсэн шүү. Яг одоо тэгчихнэ гэж хэлээгүй. Энэ бол мэдээж одоо кабинет дотроо ярьж саналаа танилцуулж тэгээ засгийн газраас гарах шийдвэр. Түүнээс одоо би ганцаараа хэлээд л шийдэх асуудал биш. Нөгөө талаасаа ард иргэдэд учрах санхүүгийн дарамтыг заавал тооцсон байна. Ард иргэдэд ядуурал оруулахгүй байх гэсэн том зорилго тантай санал нэг байгаа. Энэ үндсэн зарчмаасаа гажихгүй. За харин одоо нэгэнт санхүү хүрэхгүй байгаа тохиолдолд тухайлах юм бол одоо лавлаган шатлалын эмнэлгүүдийн төсөв гэж харахад та бүхэн одоо гүйцэтгэлийг хараарай. Дандаа өртөө, дандаа буруу гарчихсан. Тэгвэл одоо аймаг дүүрэг дээр эмчлүүлж болох өвчнөө эмчлүүлждэг. Лавлаган шатлал дээр очиж ачаал үүсгэхээ багасгадаг. Аймаг дүүргийн эмнэлгийн хүчин чадлыг сайжруулах чиглэлд бид ямар бодлого тавих вэ? Зарим нэг санхүүгийн механизмууд байгаа. Жишээлбэл олгоо цөсний хүйдээ ахиулах гээд 3 дугаар шатлал буюу лавлаган шатлалын эмнэлэг дээр очиод байх шаардлага байхгүй. Аймаг дүүргийн эмнэлэг дээр сайн эмч нарыг ажиллуулад гүйцэтгэлээрээ илүү их санхүүжилт аваад ажиллах тэр боломжийг хангах. А харин лавлаган шатлалын эмнэлэг рүү очих юм бол хамтын төлбөр төлөөд бага хэмжээний төлбөр төлөөд тэр бүр өөр шатлалын эмч нар дээр очиж хийлгэнэ гэвэл ийм зохицуултыг хийж аймаг дүүргийн нэгдсэн эмнэлгүүдийн бас санхүүг хамгаалдаг ийм тогтолцоо бидэнд бас дутагдаад байгааг бас нэг хэлье. За мөн одоо тэгээд чанар бол мэдээж их чухал. Тэгэхээр үр дүн чанартай уялдуулсан тогтолцоогоо хэдүүлээ хийж өгөхгүй бол энэ зүгээр замбраагүй тооны араас хөөцөлдсөн энэ тогтолцоо буцаагаад бас одоо салбараа залгиад байгаамаа. Тийм учраас энэ дээр бас их болгоомжтой ажилланаа. Тэгэхээр бол шууд тэгээд хэлсэн зүйл байхгүй шүү. Тэгээд энэ дээр нэлээн тийм бодлогын уралдаан мэтгэлцээнүүд хийнэ. Нэгэнт одоо хүрэхгүй байгаа санхүүжилтийг яаж зөв байх вэ гэдэг эрдэмтэн мэргэдийн бас одоо дуу хоолойг бас сонсноо. Энэ дээр та ч гэсэн бас одоо оролцох ёстой гэж бодож байна. Ганмаа гишүүн нэмж тодруулъя. За баярлалаа. Их сайн байна. Ялангуяа одоо иргэдэд эмзэг бүлгийнхнийгаа хамгаалж санхүүгийн дарамтанд учруулахгүйгээр одоо хийж байгаа тэр нэг худалдан авагчийнхаа тогтолцоог өргөжлүүлээд эндээс ухрахгүй яг энэ зарчим дээр явна гэдгийг одоо сонсоход таатай байна. А юу одоо энэ нийгмийн эрүүл мэндийн үйлчилгээний тусламж үйлчилгээний хууль гэж батлагдсан тий. Тэндээс одоо энэ нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдлын үед хариу арга хэмжээ авах өвчний хяналт сэргийлтийн төв буюу CDC-г байгуулна гэсэн заалт орсон байна. Энэ CDC байгуулах заалтанд нь одоо яг одоогийн нөхцөл байдал нь яг ямар байгаа вэ? Хаана байгаа юм? Бэлтгэл нь ямар байгаа юм? Зүгээр төрийн нарийн бичгийн дарга дээр энэ асуудал зангидагдаж явж байгаа гэсэн би бас юу мэдээлэл асуусан байгаа. А энэ байгууллага мэдээж одоо энэ байгууллага гэхээр бид нэг байшин барих ч юм уу, тоног төхөөрөмж авах ч юм уу, юу гэдэг тийм урсгал зардлаа тэлээл хаях тийм асуудал бол яригдахгүй байх. Ялангуяа энэ хэмнэлтийн хуультай холбоотойгоор одоо бид нар ер нь энэ асуудлыг За Чимбүрэн сайд нэмж хариулъя. За баярлалаа. Ер нь энэ өвчин судлалын төвтэй байж бид ер нь ирээдүйд өвчлөл ер нь яах юм гэдэг зөвхөн Монгол улсдаа өвчлөлийн big data дээр ажиллаа зогсохгүй дэлхийн нийтийн өвчлөл халдварт өвчний тархалт ямар байгаа гэдгийг байнга мэдэж тандаж байдаг. Одоо манай энэ сангийн яам, эдийн засгийн яам энэ чинь бол одоо энэ нүүрс, нөгөө эдийн засгийн хөгжил хаашаа байна, индексүүдээ бүгдийн тооцолттой ижил ийм тогтолцоо манай эрүүл мэндийн салбарт дутаад байгаа. Бодлогын дархин дутагдаад байгаа. Тийм учраас энийгээ хийх энэ бодлого дэлхийн эрүүл мэндийн суурин төлөөлөгчийн газар дээр хамтраад эрүүл мэндийн яам энэ CDC байгуулах төсөл явж байгаа. Би бас цохос танилцсан. За ер нь бол давхардсан чиг үүргүүд энэ дээр их байгаа. Хөгжлийн төв, нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв, халдварт өвчин судлалын үндэсний төв дандаа тандалтын албууд нь хоорондоо давхардсан. Тэгвэл энэ бүгдийг нэг болгож нэг том уураг дарх болгоно. За хоёр дахь зүйл бол халдварт өвчнийг төсвөөс санхүүжүүлж эмчилдэг байх энэ тогтолцоог нэвтрүүлнэ. За Ганмаа гишүүн дахин нэг тодруулъя. За санал болгож. Энэ манай улсын хувьд ер нь эрүүл мэндийн нийт зардлын 40 орчим хувь нь тийм хувийн төлбөрөөр санхүүжиж байгаа. Энээсээ ч болоод 3 хүн амын нэг нь одоо ядуу байгаа гэсэн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тэ бусад улсын тийм судлаачдын мэдээлэл байд юм байлээ. Тэгэхээр бид нар энэ төлбөрийг нэмэх асуудлыг огт ярихгүй гэж тооцоолоод хүн амынхаа амьдралтай холбосон одоо нийгэм эдийн засгийн сөрөг нөлөөг нь харж том зургаар нь нотлохоонд суурилсан байдлаар энэ асуудлаа хандаад явах нь их чухал. гэдгийг одоо дахин нэг хэлчихье. А хоёрдугаарт CDC-тэй холбоотой сая хэлэх гэжсэн зүйл маань бид нар нөгөө асуудалтай ихэвчлэн асуудалтай яг хөтлөгдөж очих гээд байдаг. Яг үүндээ бид нар нөгөө урьдчилан сэргийлэх, тооцоолох, энийг асуудлыг үүсгэхээс нь өмнө бүх бэлэн байдлыг үүсгэсэн байх те улаан бурхан одоо энэ одоо үүсэт байгаа халдварт өвчний асуудал дээр ч бай, одоо ямар нэгэн асуудал гарсан тохиолдол дээр тэгснээрээ яг бодлогоо хэрэгжүүлж явах нь аягүй чухал байгаа гэдэг дээр одоо бүгд салбарын. За, санал хэллээ Ганмаа гишүүн. Улсын их хурлын гишүүн Одонгийн Цогтгэрэл.